За, сайн байцгаана уу. Өнөөдөр би та бүхэндээ ядаргаа тайлах ясны шөлтэй хоол хийж үзүүлнэ. Над ердөө 2 минут. Булууны ясаа бэлдсэн булууны өмхөрчиж. За, зүгээрээ булууны ясгүй ч гэсэн шөл хийнэ. За, эхлээд төмсөө сайхан арилгана. Төмсөө ямар ч зүйл эхлээд би хутгаар арилгана. За, зүгээрээ том хутгаар авчнаа. Хальсын сайн нэмхэн 3 хургаж үзчихлээ. Зүгээрээ над ердөө 2 минут. За, ингээд арилгасан төмсөө төмпөндөө хийнэ. За, хуруугаа зүсээд байсан болохоор би энэ айхтар хутгийг болиод луувангаа хайчаар арилгана. Энэ арай аюулгүй. Хамгийн гол нь луувангаа бүхлээр хийсэн ч болно. За, луувангаа ингээ хийчихнэ. За, бэлдэж хийсэн ногоо булуун дээрээ усаа хийж өгнө. Цэвэр ус хийнэ. Надад ердөө 2 минут. За, дараа нь амталгаа болон давсаа хийнэ. Над зүгээр ингээ авчтээ. Зүгээрээ. За, ингээд усаа хийцээ, одоо сайхан тагаа таглаад ингээ буцалгана. А, газан плитийг асаагаагүй байна. Сая дэлбэрчлээ. Гэхдээ зүгээрээ надад 2 минут. За. Шөл хийж чадахгүй байна гэсэн чинь Little Chef-ээс надад шөлний бэлдэст явууллаа. Тэгээд өвөл ер нь дархлаагаа дэмжих нь хамгийн гол учир нь шөлтэй устай хоол идэх нь чухал юм аа. За, ингээ онгойлгоно. За, энэ мах байна. За, бөөрөнхий мах байна. Банш байна. Хоёр төрлийн сонголттой шөл ирсэн байна. За, надад ердөө 2 минут. За, 2 минут учраас би гяс эхлэн нэгээ ингээд хайчлана. За, би өөрөө мэдээд бүтээгдэхүүнээ холиод ясны шөлтэй шөл хийлээ. Тэгээд надад 2 минут. Одоо шөл маань буцалж байна. Би ч ер нь гайгүй шөл хийдэг юм байна. За, бэлдсэн шөл маань бэлэн болжээ. Одоо амсах цаг боллоо. Гоё уур гарч байна. Вай. Би ч ёстой гоё шөл хийж байна. Хийд юм байна. Өнөөдрийн нэвтрүүлэгтээ надтай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Надад ердөө 2 минут. Яа. За, одоо зүс гээд ингээд ингэсэн ингэсэн юм юм. Ингээд дэлбэрч байгаа. Би Чинзээ ахын шатан дээр олсон. За, би өөрөө мэдээд ингээд бүтээгдэхүүнээ холиод ясны шөлтэй. За. TV Top-ын бичлэгийг үздэг та бүхэндээ маш их баярлалаа. Бичлэг таалагдсан бол subscribe дарахаа.